За сайн байцгаана уу? Энэ удаа бид кубуудын ялварын талаар үзэх болно. За куб гэдэг нь ийм төрс байгаа. Өөрөөр хэлбэл урт, өргөн, өндөр нь бүгд хоорондоо тэнцвэрс. Хэрвээ энэ а урттай бол энэ а урттай, энэ бас а урттай байх ийм биетийг бол куб гэж нэрлэдэг. Одоо юу шиг шоошиг гэсэн бидний хайдаг шоошиг. За үүнээс арай жижиг дахиад нэг куб байгаа гэж бодъё. За арай жижиг гэхээр за ийм куб. За энэ кубын талууд нь болохоор BB гэсэн урттай. За тэгвэл одоо энэний дээдлийн кубын эзлэхүүн юу болох вэ гэхээр эзлэхүүн буюу volume нь A-г үрчих нь A буюу A-гийн куб болно. За V1 гэж тий. За V2 буюу доотлын кубын хэв болох вэ гэхээр талуудынх нь урт B болохоор B-г үрчих нь B буюу B-гийн 3 зэрэг болно. А тэгвэл одоо хэдүүлгийн одоо олох гээд байгаа дараагийн юм нь юу юм гэхээр A-гийн кубээс хэрвээ B-гийн кубыг хасах юм бол энэ юутай тэнцүү байх вэ гэдгийг олох нь одоо өнөөдрийн энэ хичээлийн зорилго байна. За тэгвэл одоо энэ том кубээс жижиг кубээс хүнийг хассна гэдний үгс үг гэхээр том кубээс жижиг кубыг ухаад авчихсан гэсэн үг. За тэгвэл энийг одоо энд зурх юм бол өмнө нь ингээд А байсан бол тий А за хойшоогоо бас ингээд за ингээд зурчаага. Нэг бүтэн зураад АА байсан бол одоо хэдүүлээ. За юу энэ болонгаас тайрч авах болно. Эндээс жоох явгүй юм байна. За буцаагаад өргөжлүүлж зураад. За энэ болонгаас тайрч авсан гэж бодъё. Энэ болонгаас. Энэ болонгаас тайрч авал яах вэ гэхээр за энэ хүртэл бэ, энэ хүртэл бэ, энэ хүртэл бэ гэгээд авчи. За тэгэд энэ бэгээр ингээд тайраад авах юм бол энэ ийм болох юм байна. За энд зурхад арай эвтийн харагдаж байгаа болохоор өмнөхөөс өлөд. За ингээд бүтэн куб байгаа болцсон. Одоо ийм куб болчлоо гэсэн үг. Одоо ингээд энэ бие урттай, энэ бие урттай. За мөн энэ нь бие гэсэн үг. Би урттай байхаар ингээд тариад авцсан. За тэгвэл одоо энэний талбай ямар байх вэ гэдгийг одоо бодоод үзье. Өөрөөр хэлбэл энэ кубээс хасаад авчих юм бол үлдэж байгаа кубыг хэвлээ өөр дахиад одоо параллел бэбд буюу одоо хэсэг хэсгээр нь хуваагаад авчих. Чи нэг ихц дээрээс нь ингээд хуваалаа гэж бодъё л доо. Энийг ингээд хуваагаад авах юм бол энэ урт ямар байх вэ? Энэ урт ямар байх вэ буюу доошоо явсан энэ хоёр урт хоорондоо тэнцүү байна. Хэрвээ энэ B юм бол энэ урт ч юм B байх болно. Нэг салч. Хэрвээ энэ B юм бол энэ бас B байна. А энэ харин нийтдээ энтэйгээ тэнцүү. Тэгэхээр үлдсэн хэсгийн буюу энэний урт нь A-гаас хасах нь B байна гэсэн үг. За одоо энэ цааталт байгаа энэ ягаанаар тодруулсан энэ параллел бэбд гээш салгаад зорч. За энэ доошо энэ хэсэгт салгаад зор. За энд салгаад зорч. Тэгвэл энд ийм параллел бэбд гарч ирнэ. Ийм параллел бэбд. За энэний зузаан нь буюу энэ нь болохоор А-гаас хасах нь Б. За энэ урт нь бол А хэвээрээ. А өндөр нь болохоор мөн А хэвээрээ байна гэсэн үг. За харин одоо наашигаа ингэж гараад ирэх юм бол одоо үлдсэн параллел бэбд нь яг ингэж голоор нь ингэж хуваачлаа шүү дээ. Үлдснийг нь хэрвээ ингэж доотлолт нь дахиад зурх юм бол за мөн маркерас өлтөөд ногоонор зурыг. За үлдсэн буюу одоо энийг цаад хэсэгт тайгадаад авцсан. Наатлын ингээд доошоо ингээд. За миний энэ тодруулсан энэ параллел бэбдийг дахиад тусад нь салгаад авах юм бол за ийм параллел бэбд гараад ирлээ гэсэн үг. Энэ хоёр энэ цаатлынх нь энэ наатлынх нь нийлүүлэх юм бол ингээд хугацсан энэ куб босож гарч ирж байгаа. За тэгэл одоо энэний урт өргнүүд нь юу нэмар хэмжээтэй байна вэ гэдгийг хэлээ харах юм бол энэ хэсэг зай гэдэг бол энэ зай гэсэн үг. Энэ зай бол энэ зай. Тэгэхэд энэний урт бол B юм чинь энэ бол A-гаас хасах нь B байх нь байна.
За дахиад доошлуулах юм бол зөв хэдүүлээ энэ дээр ингээд юу гэнэ хэмжээг нь тавихгүйгээр энийг дахиад 2 хувааж. Ингээд 2 хувааж. Эхлээд. Өөрөөр хэлбэл ийм нэг нарийнхан босоо нэг куб. Аа тэгэд үлдсэн. Аа куб биш параллел бэбт. Дахиад нэг параллел бэбт. Энийг тэгэд 2 хуваагаас 2 салгаад зурх юм бол энд нэг за томийг нь энэ доор зурья. За тэгвэл энийг хэрвээ дахиад зурх юм бол а энэ нь за нэг ийм ийм параллел бэбт энд гараад ирнэ. А үүнээс гадна а дахиад энэ нь болохоор эндээ ийм параллел бэбт гараад ирнэ. За одоо хэдэл хэмжээг нь бодох юм бол энэ бэбэ энэ тал бол энэ тал энэ ирмэгийн урт бол энэ ирмэг. За энэ ирмэг бол энэ ирмэг уу? Дээд нь бол дээрээсээ бол энэ квадрат байна. Өөрөөр хэлбэл бэ байна гэсэн үг. А харин өндөр нь бол энтэй тэнцүү. Энтэй тэнцүү. Тэгэхээр өндөр нь нийт одоо энэ урт байсан А-гаасаа энэ Б-г хасаад А-гаас хасах нь Б гэсэн аа юу таарч байна. Өндөртэй. За энэний өндөр мэн болохоор бүтнээр байгаа. Энийн өндөр бол А. За энэний өргөн буюу энэ гүн гэх юм уу? За зузаан нь бол Б байна. Яг гэдэг нь энтэй адилхан. Энэ бол Б, энэ Б. Тэгэхээр энэ бол Б байна гэсэн үг. За харин энэ хэсгийн урт нь болохоор А-гаас хасах нь Б байна гэсэн үг. Яг тэгэхээр энэ бол энэ гэсэн үг, энэ бол энэ гэсэн үг. Энэ хэтэрлээ олсон байгаа шүү дээ. За одоо энэ гурвын ха одоо цаатлах энэ гурвын гурвынгийн талбайг нь болё. Биш ээ. Эзлэхүүний нь болё. Гурвынгийн эзлэхүүнийг болё. За тэгвэл энэний эзлэхүүн юу байх вэ гэхээр өмнөдөг айлхын куб одоо куб бол яг нь 3 ирэмг нь гурвын ижил урттай байна. За энд бол ондоо байна. За тэгэхээр энийг хэрвээ V1 гэвэл за дотор нь биччихэ. Энэ А-г үржих нь А үржих нь А-гаас хасах нь Б байх нэ. За дараагийнх нь энэ том энэ хоёрынхоо арай томынх нь болохоор V2 гэж тэмдэглэх юм бол энэ нь А-г үржих нь Б а үржих нь А-гаас хасах нь Б байх нэ. А энэний буюу B3 гэж тэмдэглэе хамгийн бага эзэл. А эзэлхүүнтэй. За тэгэх юм бол энэ B-г үржих нь Б үржих нь А-гаас хасах нь Б байна гэсэн үг. За одоо энэ гурвынхаагийн одоо жоохон талбаг энэ жоохон эмгтгэл дотолт нь бичээ. За тэгвэл V1 тэнцүү A квадратыг үржих нь А-гаас хасах нь B. За энэ бол хэвээрээ баг юм байна. За B3-ыг болохоор жоохон эмгтгэл бичиж болно. Тэр нь V квад B квадратыг үржих нь А-гаас хасах нь Б гэж бичих болох нэ. За одоо тэгвэл А кубээс хасах нь А кубээс хасах нь Б куб гэдэг нь болохоор энэ үлдснийх нь эзлэхүүн нь болохоор энэ 3 жижиг хуваасан одоо кубийнхаа параллел бэбтүүдийн эзлэхүүнтэй тэнцүү. За тэгвэл одоо энд байгаа асуултын тэмдгийг арилгаад хэвлээ. Оронд нь юу гжилж болох вэ гэхээр за эхний кубийн буюу А квадрат дээр А квадратыг үржих нь А-гаас хасах нь Б. За энэ дээр мөн нэмэх нь V2 буюу А-г үржих нь Б. Хаалтан дотор А-гаас хасах нь Б. За нэмэх нь B квадрат үржих нь А-гаас хасах нь Б гэдэг ингэж хэлж болох нь. А одоо эндээс бүгдэнд нь энэ 3 нэмэгдүнд гурууланд нь байгаа зүйл юу гэхээр А-гаас хасах нь Б байна. Хэрвээ эндээс бид нар А-гаас хасах нь Б хаалт юм гаргаад бичих юм бол А кубээс хасах нь Б куб гэдэг нь А-гаас хасах нь Б-г хаалтны өмнө гаргаад А квадрат дээр нэмэх нь АБ нэмэх нь Б-ийн квадрат болж байна. За үүнийг бол айлгуурт кубуудын тэгээ 2 кубийн хоорондын ялгарын томьёо гэж нэрлэдэг байна. За тэгээд 2 кубийн хоорондын ялгар нь болохоор юу яа? Арай ондоогоор тайлбарлах юм бол 2 тооны тоог куб зэрэг дэвшүүлээд хооронд нь хассан нь болохоор тэр тооны ялгарыг тэр тооны квадратуудын нийлбэрийг нийлбэрүүд дээр тухайн хоёр тооны үржвэрийг нэмснээр үржүүлсэнтэй тэнцүү байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл яг хэлэх гэж байгаа зүйлээ арай ондоогоор бас бичих юм бол а кубээс хасах нь б куб а-гаас хасах нь б тэр хоёр тооны ялгар тэр хоёр тооны квадратуудын нийлбэр дээр нэмэх нь тэр хоёр тооны үржвэр гэсэн. Тэгэд энэ хоёрыг хооронд нь үржүүлсэнтэй тэнцүү байна гэсэн. За энэ удаагийн хичээлийг үзсэнд баярлалаа. За дараагийн хичээлүүдийг болон энэхүү томьёог ашигласан бодлогуудыг бодлогын бодлолтыг үзэхийг хүсэх юм бол мэдцэг юм ээ лөө зочлоорой.